Энэ хүнийг Мэндэ гэдэг. Замын цагдаа зохицуулагч бас миний аав. Аав минь зам дээрх ачааллыг зохицуулах гэж өглөө гараад л үдшийн бүрийд ирдэг. Тэдний мэргэжил бол үнэхээр хэцүү. Та нар нэг л өдөр зам дээр ямар ч цагдаа байхгүй байна гэж төсөөл дөө. Тэгвэл бидний энэ их хот юу болж хувирах бол? Эргэн тойрны бүхэл хүнд тусламж хэрэгтэй болно. Бас зам дээр үл ойлголцол гарсан үед тэд л биднийг зохицуулдаг. Аав минь өвлийн хүйтэн зуны халуунд ч их хотынхоо иргэдийг зам дээр осол авааргүй амар амгалан амьдралынх нь төлөө энэ л ажлаа хийдэг. Яагаад гэвэл тэдний ажлын байр бол энэ л зам. Аавдаа өгч чадах, аавыгаа халамжилж чадах зүйл минь энэ л байгаасай. Таныг маань дааруулдаггүй, бас өвтгөдөггүй миний хамгийн нандин зүйл. Та бол хамгийн сайн аав, бас миний баатар. Бяцхан зүрхнээс бидний төсөөлшгүй хайр халамж гардаг. Хайртай бүхнээ хамгийн сайхнаар халамжилъя. Хаан Жимс.